Хөгжүүлчээ сонирхох залуучуудаа ингээд 7 дугаар бүлэг буюу трейдерийн давуу тал магадлалаар сэтгэх гэдэг сэдвийг ярихад бэлэн болоод байна. Ингээд 7 дугаар бүлгийн эхлэлд магадлалаар сэтгэх гэдэг зүйлийн тухай ярьж байгаа. Тогтмол байдал магадлал хоёрыг яаж зэрэгцэн оршиж байгаа вэ? Хоёрдугаар юм дээр нь зэрэгцэн орших боломжгүй зүйлсийг яаж магадлалын хувьд тодорхойгүй зүйлийг тогтмол үр дүн үүсгэж байна вэ гэдэг хоёр асуултаар бол 7 дугаар бүлэг минь эхэлж байна. Тэгээд ямар ч хэсэн энэ зүйлийг тайлбарлахын тулд казиногоор бол жишээ татсан байгаа. Парадокс миний энэ харшил юм ингээд нусаадтаад айгу хэцүү байгаа тийм тэгээд ойлгоорой. Тэгээд парадокс буюу тодорхой бус үр дүнгээс тогтмол үр дүнг гэсэн ерөнхийдөө сэдвээс явж байна. Тэгээд эндээс юу яриад байгаа нэхээр урьдчилан таамаглах боломжтой нөхцөлд тогтмол үр дүн үүсч урьдчилан таамаглах боломжгүй нөхцөлд тогтмол бус үр дүн үүсэх ёстой биш гэж юу? Энийг сайн ойлгоод үзээрэй. Тэгэнгүүт казино тодорхой бус үр дүнтэй газар үйл ажиллагаа явуулж байгаа хэдий ч өдрөөс өдөрт жилээс жил тогтмол ашиг хийж байдаг. Ер нь энэ юу гэсэн үг вэ? Казино бол ерөнхийдөө яг тоглож байгаа тоглогч их мөнгө хожиж гэнэ үү, их мөнгө алдаж гэнэ үү гэдэг нь бол ерөөсөө чухал биш. Ерөнхийдөө маш олон тооны тоглолтыг олон хэлэх тусмаа ашигтай гардаг гэдгийг бол казино явдаг гэж байна. Харин нөгөө талд маркет хөдөлсөн маркетинг хөдөлгөөн зан авирыг таамаглах боломжтой гэж итгэдэг хэдий ч тогтмол байдлыг олж авч чадаагүй явсаар л байдаг гэсэн үг. Нөгөө тал трейдерүүд. Тэгэхээр ерөөсөө трейдерүүдийг бол тогтмол байдалтай байгаа ч казино шиг байгаа ч гэж яриад байгаа. Казино бол яадаг вэ гэхээр ерөнхийдөө өнөөдрийн өчигдрийн эсвэл 1-2 хоногийн алдагдал ашиг бол сонирн биш. Харин өдөр болгон өдөр шөнөгүй байнга хүн тоглож л байх юм бол казино эцсийн бүлэгтээ ашигтай гарч чаддаг гэж байна. Энийг бол ерөөсөө яриад байгаа гэсэн. Казиногийн эцэд мэргэжлийн трейдерүүд ялах магадлал бүхий арга барилыг бариад нийт тоглолтынхаа тоо хэмжээг ихсгэснээр олон арилжаа хийснээр урт хугацаанд тогтмол үр дүн үүсэх боломжтой гэдгийг бол мэддэг гэсэн үг. Тэгэхээр казиногийн эзэд болон мэргэжлийн трейдерүүд бол ерөөсөө л яг саяны миний хэлсэн ерөөсөө л урт хугацааны ерөнхийдөө олон тоглолтыг хийж трейдерүүд буюу бид нар бол казино тоглох биш. Ер нь бол урт хугацааны олон арилжааг хийх хэрэгтэй. Ерөөсөө л байнга арилжаанд орж гараад явж байгаа гэсэн. Тэнгүүд нь арилжаанд орж гараад тэнгүүд нь одоо унах гэж байна, одоо ос гэж байна гэж зогсоо зүг шалгаад байна гэсэн үг биш шүү дээ. Гол нь бидний нэг давуу тал олгож буй арга барил техник шинжилгээний арга барилыг нөхцөл бүрдсэн л бол ерөөсөө бай сэл тавчаад ороод тэгэл ерөнхийдөө ашиг аваад алдагдлаа үлээ ингээ яваад хэрэгтэй. Тэгэхдээ олон арилжааны эцтэй казино бол олон тоглолтын дараа эцсийн бүлэгт ашигтай гардаг гэдэг яриад байгаа гэсэн үг. Одоо цаашаа юу яриад байна гэхээр казиногийн эцэд болон тоглогчид яг тоглож байгаа мод өмнө болон ирээдүйд тоглох тоглолтуудтай статистикийн хувьд ямар ч хамааралгүй гэдгийг мэддэг гэж. Ер нь бол яг казиногийн тоглогч нар бол ийм байдаг. Ширээн дээр тоглож байгаа тоглолт бүр дахин давтагдчихгүй өрөмж шинж чанартай хожил хожигдлын аль нэг нь хизээ хаана яг ямар гэж дарааллаар давтамжтайгаар үүсхийг таамаглах боломжгүй гэдгийг мэддэг гэсэн үг. Нэгэсэндээ яг энэ тоглолтын дээр бол хожигдсон энэ тоглолтын дээр ингэн тэгэнтэй ийм бол ерөөс ямар ч юу ерөнхийдөө яадаг вэхээр энэ тоглолтын дээр хожсон ч хожигдсон ч ямар ч залгаа байхгүй сэтгэл зүйд нь нөлөөлдөг. Ерөөсөө л энэ нэг өөрөө ямар учиртай юм гэхээр магадгүй тоглолт эхлээл эхний хүзрөө харахад бол эхний ширээн дээр сууж байгаа тоглогчдоос хэдэн тоглолтоос шууд гарахыг хэлж мэдэхгүй учраас хэдэн тэр тоглолтод орохыг хэлж мэдэхгүй учраас дараагийн модны эрх хэрэгэлт нь өөр байдаг учраас энэ бол таах ямар ч боломжгүй гэдгийг хүлээн зөвшөөрсөн байдаг болохоор
сэтгэл зүйд нь ямар нэгэн нөлөөлөл үзүүлдэг гэсэн. За тэгвэл трейдер бид нар яах юм? Тэ? Одоо трейдернгөө бид нарыг тэ ханшийн чартыг бол одоо юу яая тэ? Одоо таамаглая гэхэд бид нар одоо яг энэ номын зохиолч нь хэлсэн шүү дээ. Яг өмнөх одоо 6 дугаар бүлэг дээр нөгөө нэг юуны аюу сайн техник шинжилгээ хийдэг залуу одоо нэг компанид ажилд ороод нөгөө захирал өвгөн нь шууд нүдэн дээр нь 2 сая юуг зар гэж хэлээд одоо спорт цэг дээрээс нь шууд ханшиг унагаажсэн тэ. За яг энэ мэтчлэн байдаг болохоор бол одоо казино юу хоёрын хувьд бол трейдер хоёрын бол ийм гаднаас одоо давагдчих хүчин зүйлийг бол ийм нөлөөллийг бол байдаг болохоор бол одоо ямагт одоо арилжааны шийдвэр хожигдох нь гол биш. Гол нь бид нар ирээдүйдээ буюу олон арилжааны ар дээр бол одоо ашигтай гарна гэдэг зүйлийг л маш сайн ойлгох хэрэгтэй гэж яриад байгаа гэсэн. За тэгээд магадлалын сэтгэлгээ нь хоорондоо зөрчилдөөнтэй 2 давхар итгэл үнэмшлээс тогтдгоо гэж. За магадлалын сэтгэл 2 давхар гэдэг. За энэ нь болохоор нэг микро буюу за микро болон макро гэсэн 2 төвшин байдаг гэж бол одоо номын зохиолч нь хэлж байгаа. За микро төвшөнд нь ямар байдаг вэхээр тоглолт бүрийн үр дүн тодорхой бус. За одоо нэг казинод бол тий тоглолт бүрийн үр дүн тодорхой бус. Хожигдно гэдэг нь бол тодорхой бус тий. За тэрийг бол одоо урьдчилан таамаглах боломжгүй. За ширээн дээр тэ түрүүний миний хэлсэн одоо нэг хэдэн хүн сууж байгаа тэ хэдэн гарах орохыг бол мэдэхгүй гэдэг шиг яг юм нэг юунд хамааралгүйгээр одоо гадны хүчин зүйл нөлөөж байгаа гэсэн тоглолтод. За форекс дээр бол яг одоо бидний тэр нэг одоо өвгөн одоо тэр захирлын тэг үйлдэлсэн тэ өмнөх жишээний. За макро болохоор өөрсдийнхөө одоо ашигладаг арга барил. За тэр трейдерүүдийн хувьд бол техник шинжилгээ. За казиногийн хувьд бол арга барил нь бол олон тоглуулж хэдий ч нэ олон тоглуулна төдий ч нэ бол өөрсөндөө ашигтай байдаг тий. За энийг бол нэг жишээгээр яриад байгаа юм нь юу вэ гэхээр казино бол нөгөө нэг одоо 4.5% ашигыг одоо харлаа гэхэд тий. За одоо нэг жилийн дотор магадгүй 100 сая доллар яг одоо тэр казиногийн нэг ширээн дээр эргэлдэхэд тэрний 4.5 буюу 4 сая 500 мянган доллар бол ашиг нь болсон байдаг гэсэн. Тэгэхээр нөгөө нэг хэдий ч нэ удаан суулгаж хэдий ч нэ тэр ширээн дээр их мөнгө эргэлдэн төдий ч нэ казино бол одоо 4.5% бариад байдаг. Тэгэхээр казиногийн салбар руу яагаад хүмүүстэй тодорхой бус тий хүн айгүй их хождог мөнгө алддаг айгүй их мөнгө алддаг ийм газар яагаад ингэж илүү их хөрөнгө оруулж гэж хүмүүс ингэж одоо зочдууд барьж казино бариад байгаа шалтгаан нь бол ерөөсөө ийм учиртай. Яагаад гэвэл тэд нар бол ширээн дээр нь одоо нэг л ширээн дээр шүү дээ. Казино ч амар олон ширээ болох янз бүрийн тоглоом. Нэг л ширээн дээр нь ерөөсөө одоо хэдийн хэмжээний мөнгө эргэлтэн тэрний 4.5% бол эцсийн үлэгт ашиг болж чаддаг болохоор аль болох олон тоглолтыг л тэр ширээн дээр хийх нь маш чухал байдаг гэсэн үг. За тэгэхээр энэ бол нэг одоо макро төвшний казиногийн арга барил бол за трейдер хүмүүс буюу бидний бол одоо гол арга барил маань болохоор техник шинжилгээ буюу нэг бидний одоо тэ ямар арга барил хэрэгэлдэг. За би бол одоо тэгшимийн арга барил тэ QM паттерн тэгшим за сүүлийн үед бол ингээ футпринт гэх ингээд баталгаа авдаг зүйлүүд ингээ хэрэгжилж байгаа гэсэн. За эднэрийгээ би ингээ ашиглаад ерөөсөө миний яг нөхцөл бүрдсэн цэг болгоныг л би дандаа байсэл тавьж дарж явах хэрэгтэй л гэсэн үг. Ямагт дарж явах хэрэгтэй. Тэ ард нь тэгэх байсан гэж хоцорч үлдэх биш. Илүү юм хүсээ тэ нөгөө нэг нөхцөл бүрдчихэд идэг дахиад явах ийш ороод ирвэл энийг хүлээ цусаар аваад тэ орж чадлаа хаяа алдаа явуулах. За нөгөө стоп лосс цохох мөнгө алдах вэ гэдэг айц тэ. Энэ бүгдийг ерөөсөө бод цанаа энэ ч ерөөсөө бүгд сэтгэл зүйхгүй. Миний сэтгэл зүйд нөлөөдөд шүү. Өнгөрсөн дарилцаа арилж. За казиногийн тоглогч нар бол яаж юм хэрэг тэ одоо олж байгаа ашиг болон тэ одоо тоглолтын үр дүн ерөөсөө сонирн биш. Гол нь ирээдүйдээ олон тоглох гэдэг шиг яг бидний одоо трейдерийн сэтгэл зүй бол аль болох олон арилжааг хийхээ л гэдэг. За олон арилжаа хийхдээ шууд тэ нэг эргүү тэнийг юм шиг байсэл тавьж тарж болохгүй тэ сарамгч шиг гэсэн. Зүгээр л яг бидний давуу тал болгож буй тэр техник шинжилгээ техник арга барилдаа бүрэн итгээд зүгээр байсаар тавьчаа дараа шалгаад мөнгөний менежментээр шалгаалаа гэсэн. За ингэсэн тохиолдолд бол эцсийн бүлэгтээ биднэрт бол ашигтай гарнаа гэж хэлээд байна гэсэн. За тэнгуут ингэж байна. За шилдэг трейдерүүд казино болон мэрэгжлийн мөрөөдөө тоглоомчдын адил болон за стратегийн баримталтыг илүү сайн ойлгох үндсэн мэрэгжлийн трейдер болон
казиног харьцуулын шин чанаруудыг одоо харцгаая гэдэг. Ерөнхийдөө бол одоо трейдер казино хоёрын бол одоо адилсан шин чанаруудыг бол одоо номын зөвлөлч бичсэн байна. За нэгдүгээр за казиногийн хувьд илт хүчин зүйл тэдний тоглоомын дүрм нь тэдний одоо хувьд давуу тал болж ялалтын магадлалыг ихсэхэд тус болдгоо гэж байна. За казиногийн хувьд бол дүрм тэдний хувьд бол нөгөө юу гэдэг юм шиг. За тэгвэл трейдер хүний хувьд бол одоо хүчин зүйл нь техник анализ, шинжилгээ давуу тал болж илүү өндөр магадaltaй арилжаа хийхэд тус болдгоо гэж. За энэ бол одоо бидний техник шинжилгээ ярьдаг тийм. За хоёрдугаарт нь за нууц хүчин зүйлс буюу өөрөөр хэлбэл казино болон трейдерүүдийн эрх мэдлээс гадуур хүчин зүйлс. За казиногийн хувьд бол энэ хүчин зүйлс нь тоглоом бүрт өөр байдаг. За ерөнхийдөө хөзрийн холилт ширээн дээр тараах те. За тэгээд нэг тоглож байгаа хүмүүсгээ би түрүүнд ярьсан. Хүмүүсийн зарим хүмүүс нь тоглолт эхлэхэд хэдэн орох уу, хэдэн гарах уу гэдэг хүчин зүйл. За трейдер хүний хувьд бол маркетад оролцож буй бус трейдерүүдийн шийдвэр те. За нэг 6 дугаар бүлгийн жишээ. Өвгөн захирал үг нөгөө шууд 2 сая юу унгаажсэн те. За энийг хэлж байгаа. За 3 дугаарт нь за казиногийн эзэд болон шилдэг трейдерүүдийн тоглолт бүр арилжаа бүрийн үр дүнг таамаглах гэж оролддоггүй гэж. Бид нар бол ерөөсөө одоо хийж арилжаа болгоно ингэж таамаглах гэж оролддог гэсэн. Учир нь тэд тогтмол үр дүнг үүсгэхэд ямар ач холбогдолтой байдаг магадлалыг өөрсдийн талд оруулж давуу талыг үүсгэж байгаа хүчин зүйл бүхий арга барилаа бариад удаан хугацаанд казино хүмүүсийг олон дахин тоглоулах, трейдер олон арилжаа хийх тусам эцэстээ ашигтай гарч чадна гэдэгтээ итгэл дүүрэн байдгаа гэж. За тэгэхээр бид нэр одоо нэг ямар ч тохиолдолд өөрийн нөхцөл техник шинжилгээндээ үнэхээр итгэж бол тэр техник шинжилгээнийхээ дагуу ерөөсөө байсэл тавьчаа дараад мөнгөний менежментээ бариад ороод идэх байхгүй. За ийм байдлаар энэхүү сэдв маань эхэлж байна. За тэгээд энэ номын маань одоо дараагийн сэдв болох одоо цагт арилжаа хийх гэдэг одоо сэдвээ ярьж эхэлцгээе. 7 дугаар бүлгийн 1-р сэдв одоо цагт арилжаа хийх гэдэг сэдвийг ярихад бэлэн болсон байна. За яг энэ сэдв дээр юу яриад байна гэхээр за магадлалаар сэтгэдэг трейдерүүд маркеттай харьцах харилцаа яг ижил байдаг гэж байна. За энэ нь яг микро төвшөнд, макро төвшөнд гэж яг өмнө ярьсан тэрнтэй адилхан. За микро төвшөнд нь болохоор нэг тэд арилжаа бүр өргөц гэдгийг ойлгодог гэж. За тэгэхээр бид нар бол одоо өнгөрсөндөх арилжаа өнгөрсөнд бид нар одоо ямар арилжаа яажсэн яг ижилхэн одоо паттерн үсгээд яг ижилхэн зурагдаад явж байхад за тэгвэл энэ одоо бид нар за тэгвэл одоо ийшээ орно гэд арилжааны шийдвэр гаргаад орно. За оронгуудаа мэдээж өмнө нь яг тэр юу явцсан юм чинь одоо энийг явна гэж ойлгох нь бол буруу өрөөсгөл юм аа. Энийг ерөөсөө битгий одоо юу байгаа чи. Энэ зүйл явахын тулд яах ёстой юм гэхээр яг өмнө нь тэр одоо паттерн одоо хөдөлгөөн хийж байгаад яг өмнөхтэйгээ ижил явахад яг тэр юм дээр одоо ашигтай гараад одоо бид нэ ашигтай арилжаа хийчлээ гэж бодоход хоёр дахь удаага яг тэр ашигтай явна гэдэг баталгаа бол ханшийн чартанд байхгүй гэж. За яагаад тэр ашигтай явах одоо магадлал нь юу юм гэхээр яг өмнө тэр хөдөлгөөн яг тэр зурган дээр орсон одоо бүх дэлхийн өнцөг болгоомжтой бүх трейдерүүд яг нэг зэрэг л тэндээс ороод яг нэг зэрэг тэндээс арилж байгаа нэгээд нэг зэрэг арилж байгаа тэнд одоо ашгаа хаасан тэр нөхцөл гэдэг байна. Тэднээс нэг ширхэг хүн л хэрвээ арилжаа нэгээгүй орхигдсон тохиолдолд л ерөөсөө тэр бол явахгүй шууд тэр одоо паттерн бол ажиллахгүй болчихж байгаа гэдгийг бол тайлбарлаад байгаа гэсэн үг. За тэгэхээр нэг яг одоо одоо цагтаа арилжаа хийх гэдэг зөвхөн яг одоо гарч байгаа тэр нөхцөл дээр ерөнхийдөө ингээ айжмаршил одоо макро төвшөнд буюу микро төвшин бол яг өрөнгөц гэдгийг ойлгоцсон байх хэвээр. Макро төвшин бол явандаа бид нар ашигтай гарах хэвээр. Тэгэхээр хэдий тэр одоо өмнөх одоо ашигтай гарсан тэр паттерн дахиад үүсээд яг ижилхэн үүсээд явхад бид нар бол мөнгөний менежмент буюу эрсдлийн менежментийг бариад одоо алдагдлаа бид нар шууд тодорхойлсон байна. Би энэ хэрвээ эсрэг явхад ийм хэмжээний алдагдал хүлээнэ гэдэг бол яг тогтооцсон. Тэгээд яг тэр алдагдлаа хүлээх ёстой гэж өөрөө бол яриад номын зохиолч байна. За тэгээд одоо үүсч буй маркетинг хөдөлгөөн болон паттернууд урд өмнө үүссэн хөдөлгөөн болон паттернтэй яг ижил өрнөхийн тулд гэж байгаа байхгүй.
Тэнгүүт нэг энэ нь болохоор яг одоо саяны миний ярьсан те нөө бүх трейдерүүд зэрэг оролцоод зэрэг гараад яг зэрэг нэг цагт 1 секунд 1 минутанд байх хэрэгтэй болохоор тэр зүйл юм. Тэгэхээр нэг л трейдер дутагдтал ерөнхийдөө тэр хөдөлгөөн бол хийгдэхгүй гэдгийг бол ингээд тайлбарлаад байгаа гэсэн үг. За тэгээд ерөнхийдөө бол яг одоо магадлал болон за ингэж байна. За маркетинг хамгийн суур шинж чанар бол те одоо цагийн маркетинг нөхцөл байдал, одоо цагийн маркетинг хөдөлгөөн, одоо цагийн үүссэн боломж буюу паттерн бүр өөр өөрсдийн гэсэн өөр үр дүнтэй өрмөц дахин давтагдчихгүй тохиолдлууд юм. Ил болон нууц хүчин зүйлс хоршин тогтнож байгаа орон зай үргэлж урьдчилан таамаглах боломжгүй тодорхой бус үр дүн үүсгэж байдаг гэж байгаа юм. За тэгэхээр энийг яагаад энэ зүйлийг ингээ яриад байна гэхээр ерөөсө хэдий яг бидний ингээ те одоо өөрийнхөө техник шинжилгээ даваа тал болгож те техник анализ техник шинжилгээгээр арилжааны шийдвэр гаргаж байгаа ч гэсэн яг өнгөрсөнд болсон зүйл яг одоо давтагдана гэж ерөөсө битгий итгэжээл гэдгийг ингээд дахин ингээд олон янзаар тайлбарлаад байгаа. За тэгээд ерөнхийдөө магадлал болон тодорхой бус зүй тогтлын талаар ерөнхий мэдлэгтэй байх болон яг магадлалаар сэтгэн бодож үйл хөдлөг үйлдэх хоёрын хооронд асар том ялгаа байгаа гэж байгаа байхгүй. За тэгэхээр бидний оюун ухаан мэдээллийг магадлалаар боловсруулдаггүй тул магадлалын сэтгэлгээг үүсгэн өөрсдийн болох үйл явц нь биднээс багагүй хүч хөдөлмөр шаардах болно. Өмнөх бүлгүүдэд ярьж байсанчлан бидний оюун ухаан одоо цагийн мэдээлэл болон өнгөрсөн цагийн мэдээллийн тэ одоо дурсамж, туршлага тохиолдол тэ. За өнгөрсөн цагийн нөгөө юмнууд бол орж ирдэг. Хооронд уялдаа холбоо үүсгдэг. Гэвч маркетад явж буй хорон хүч бүр дахин давтагдчихгүй өрөмц юм шүү гэдгийг сайн ойлгоорой гэдэг байна. Тэгэхээр бид нар одоо маркет дээр хийж байгаа хөдөлгөөнийг харахаараа өнгөрсөнд болсон түүхийнхээ одоо дурсамжаараа ингээ ерөнхийдөө шийдээд за одоо ус өмнө ингээл ажиллаж байсан юм чи одоо ингээ яг ажиллана гээл эрсдлийн менежментийг барилгүй орж одоо алдах асуудал бол маш их байдаг гэдгийг яриад байгаа гэсэн. За тэгээд ерөнхийдөө яг одоо цагт магадлалаар сэтгэх гэдгийг бол одоо маш сайн одоо ойлгох хэрэгтэй гэдэг байгаа байхгүй. За тэгэнгүүт нөгөө нэг одоо арилжаачд байна галаанууд одоо ихэнх трейдерүүд түүнийг ойлгодог гэж байна. Үр дүнд нь тэд магадлалын талаарх ерөнхий ойлголт болон мэдлэгээ ерөнхийдөө магадлалын сэтгэлгээ гэж андуураад байдаг гэж байгаа байхгүй. За нөгөө нэг одоо магадлалын сэтгэлгээгээр эндүрч явсан 100 трейдерүүдтэй хамт бол ажиллаж үтсэн. Тэгээд миний хамтран ажиллаж байсан нэгэн трейдерээс одоо жишээ авъя гэдэг ерөнхийдөө одоо тэр хүнийхээ нэрийг бол Боб гэдэг одоо ерөнхийдөө одоо жинхэнэ нэрийг нууцлж байгаа. За тэгээд тэр трейдер яасан гэхээр ерөнхийдөө 50 сая доллараар ерөнхийдөө одоо арилжаанд ордог. Гэвч тэр хүн болохоор нэг жилдээ нэг 12-оос 18% өсөлтийг л үзүүлдэг дансандаа. Гэвч 150-аас 200% өсөлт хийх боломж бол түүнд байсан ч тэрийг ерөөсөө хийж чаддгүй байсан. Нэг 12-оос 18%. Тэгээ ерөнхийдөө би одоо юундэ байна? Яагаад ингэж ийм өндөр өсөлтийг хийж чадахгүй ингээ яваад байна гэд. Тэгээ нөгөөдөгтэйгөө ярилцаад ерөнхийдөө тэмдэглэл хөтлөсөн. За тэгээд ерөнхийдөө бидний нөгөө нэг гол ойлгодог те. За эрсдлийн менежмент буюу stop loss гэдэг зүйлийг цохиод тэгээ stop loss гэдэг зүйлийг тавьсан. Тэгээд эрсдлээ тодорхойлсон. За би ийм энэ хүртэл эрсдлийг хүлээнэ. За энэс цаашаа эрсдэл хүлээхгүй гэх ерөнхийдөө ингээд яг хязгаараа тавиад тогтооцсон байдаг боловч ерөнхийдөө нөгөө нэг одоо тэр Боб гэдэг нөхөр яг тэгж тогтоосныгоо өөрөө андуураад одоо би бол ерөөсөө эрсдлийг бол өөрөө сурцсан тий эрсдлээс айхаа болсон гэж итгээд исэн гэж. Тэгээд тэгсэн чинь яг нэг одоо арилжааны 2-7 хоног хүлээж чад нэг арилжаанд тасга орсон чинь стоп лоссоо эрсдлийн юугээ тавиад орсон чинь нөгөө арилжаанд бүр яг өөрх нь стоп лоссыг цохонгоо алдагдал хүлээлгэнгээ алдаж ирээд буцаад өөрх нь яг энтри хийсэн буюу анх орсон цэг дээр ирсэн гэж. Эренгүүт нь шууд хаагаад за энэ одоо юу яах гэж байна. Тэ одоо явах гэж байна эсрэг. Тийм учраас одоо энийг одоо болио тэ ингээд эрсдэлгүй одоо мөнгө алдаагүй дээр хаачийг хаасан баг. Тэгэд ингэж хаагаад байснараа нөгөөтг нь хаасныхын дараа өөрх нь зургаар явсан гэж тэр арилж байна. Тэгэхээр энд одоо юу хэлээд байна хэрэг бид нэр өөрсдөө stop loss тавиад одоо яг ийм хэмжээний алдагдал хүлээнэ гэж тавьсан. Энийгээ бол бид нар одоо эрсдэл үүрэгч буюу одоо бид нар тэ эрсдлээ бол тодорхойлоод ингээд үүрэгч гэж андуураад байдаг. Тэгэхдээ эцсийн бүлэгтээ энэ бол нөгөө магадлалаар бид нар сэтг гэдэг нь юу юм гэхээр тэ яг одооны энэ арилжаан дээр магадгүй stop loss зөхөөгүй явцсан байсан ч ер нь тэр жигтэн цаашаа бариад одоо ерөнхийдөө бол тэ stop loss юм уу тэг профит зөхөөлаач. Бити одоо
Тэ стоп лосс чинь цохиуг байхад буцаад энэ трейд нэрэхт нь хаагаач тэ. За тэрийг ингээд маш сайн ойлгоод дөнгөт нөр эрсдэл үүрч гэдэг зүйл маань өөрөө юу юм гэхээр ерөөсөө стоп лоссоо цохиул нэг бол алдагдлаа өөр нэг бол шууд ашиг аав. Тэг битгий ингээд юу яа энэ төртөө дөрөнгөө ханшийн чарт нөгөө ямар нэгэн давхцалгүйгээр тэ ямар нэгэн одоо өмнөх түүхийн ямар нэгэн зүйлтэй холбогдлогүйгээр ингээд явж байгаа учраас бол ерөөсөө битгий идэр ингээ холиод яваач тэ шууд одоо тэр чигтэн хүлээж аваад яваач. За ерөнхийдөө бол яг хоо ер нь бол бид нар нөгөө стоп лосс тавьж байгаа цэгүүд маань бол тэ одоо бол яг эсрэг явах магадaltaй цэгүүд рүү ерөнхийдөө голдоо стоп лосс тавьж байгаа. За доо вардаг бол доо эвдэрлээ. Тэгээ хаа лов дээр нь тэ бид нар 50 өрхтөг. За тэр эвдэрчүүл ингээ цаашаа одоо тренд өөр болж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө одоо цагтаа арилжих гэдэг зүйлийг бол тэ магадлаар сэтгэнэ гэдэг нь угаасаа л энэ тех бид нар ч юм бол нөгөө тэр дэлхийн өнцөг булан бүрт сууж байгаа трейдерүүдтэй яг ижил цагт ижил төвшөнд ижил цагт ижил өгнө бүгднгийн одоо ингээд тэ одоо яг өмнө нь одоо бид нар яг нэг ижил паттерн дээр юм уу тэ нэг ижил хөдөлгөөн дээр бүр ханшийн чарт маань тэ маркет маань яг ижилхэн хөдөлгцөн байсаар байхад бол тэр дээшээ явах магадлал бол ерөнхийдөө маш хэцүү шүү те. Одоо тэр нөгөө 5 дугаар бүлэг за тий 5 дугаар бүлгийн нөгөө хөгшин одоо захирал байгаа шүү дээ. Тэр хөгшин захирал яаж одоо тэр спортон дээрээс те 2 сая ширхгийг зарж унагаасан шиг тим зүйл байдаг болохоор нэг л трейдер эсрэг шийдвэр гаргахад тэр бол паттерн бол ажиллахгүй гэдгийг маш сайн хүлээн зөвшөөрөөд эрсдлээ сайн тооцоод тэгээд ороо гэж бол яриад байгаа гэсэн үг. За тэгээд яг энэ сэдвийн бол одоо төгсгөлд бол одоо юу гэрээд вэ гэхээр одоо бид нарыг бол одоо тэ ханшийн чартыг тэ хөдөлгөөнийг мэднэ гэж техник анализында хэд итгээд энэ бол угаасаа явах ёстой энийг бол бид нар мэдэж байна гэж ингэж итгэхээ болооч тэ тэгж итгэлгүй зүгээр л одоо таны нөхцөл бүрдсэн тэр цэгүүд дээр мөнгөний менежменттэй барьж арилжаандаа оролцоод за тэгээд очих ёстой газараа take profit-а тэ 1 2 3 гэж авах уу break even зүгөө тэ яг энэ менежмент одоо энэ одоо дөрвөн зохион байгуулалтанд ороод ашиг аваад за хариу алдагдлал хүлээчвэл дараагийн одоо юун дээр ямар сэтгэл хөдлөл байхгүйгээр тий цаашаа одоо ингэж арилжаач. Тэгээд нөгөө нэг яг казино шиг арилж гэдэг байгаа байхгүй. Ерөөсөө жишээ казино шиг арилж. Казино бол угаасаа одоо яг хожигдол бол чухал биш. Гол нь маш олон тоглолтыг тэр ширээн дээр хийлгүүлж ижил бол одоо эцсийн бүлэгтээ ашигтай гардаг гэдэг сэтгэл зүгээр байдаг болохоор одоо цаг болон одоо хийж байгаа арилжаа өнгөрсөн цагт болон өнгөрсөнд хийсэн арилжаанууд дээр бол төдийлөн анхааралгүй сэтгэл зүй тогтмог байдгаа гэдэг ярьж байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ номын төгсгөлд одоо энэ сэдвийн төгсгөлд ярьсан зүйлийг бол уншаад өгье. За ингэж байна. За маркетинг ирээдүг мэднэ гэж бодох нь үүнээс өөрчлөх юм аа гэж байна. Би яг одоо маркетад хэн оролцож байгааг мэдэж байгаа. Бид ирээдүйд маркетад хэн оролцох гэж байгааг мэдж байгаа. Би нийт оролцогчдын юуг хит үнэтэй байна, юуг хит хямд байна гэж харж байгаа бүрийг мэдэж байгаа. Би хүн бүрийн маркетад ямар байр суурь эзэлж үн ханшийн хөдөлгөөний секунд минут цаг бууртанд нөлөөлөхийг мэдэж байгаа гэд ингэж асуугаад солиотой байгаа гэж дуусчих. Тэгэхээр бид нар одоо бусад одоо дэлхийн өнцөг улам бүрт байгаа трейдерүүтэй арилжаачдын энийг бол мэдэх боломжгүй учраас яг одоо бид нар зөвөр сэтгэл зүгөө маш тогтуухан таны нөхцөл бүрдсэн газар мөнгөний менежменттэй байнга орно тий дансны менежментийг байнга ороод ерөөсөө одоо байнга шалгаж тий энэ одоо өмнө нь энэ миний энэ одоо тий зургаар яваагүй юм чи энэ одоо явахгүй гэж бодож болохгүй байна. За өмнө энэ миний зургаар явуулсан юм чи энэ одоо яг явна гэж итгээд одоо мөнгөний менежменттэй алдаж тий өндөр лотоор дарах ийм асуудлуудыг бол хийж болохгүй. Гол нь тогтвортой магадлалаар сэтгээд тэгээ энэ эсрэг явж ч болно гэдэг нь эсрэг явж болно гэдэг нь магадлалаар сэтгээд тогтвортой урт хугацаанд ашигтай гарна гэдэг сэтгэл зүйтэй арилжаа хийх юм бол бид нар бол одоо маш одоо зөв замдаа орж ийнэ гэж одоо тайлбарлаад байна. За ингээд хэдүүлээ номын 2 дугаар сэдв болох хүлээлтийн менежмент гэдэг сэдвийг ярья. За ингээд номын 7 дугаар бүлгийн 2 дугаар сэдв хүлээлтийн менежмент гэдэг сэдвийг ярья. За хүлээлт гэх зүйлийг одоо сайтар ойлгох хэрэгтэй эхний ээлжинд гэж байна. За энэ дээр бол юу юм гэхээр бидний нөгөө 5 мэдрэхүй те
үнэрлэх, амтлах, сонсох, хүрэлцэх, тэ харах гэдэг энэ мэдрэхүүнүүд дээрээс бол ерөнхийдөө толгуурлаж одоо бид нар ямар нэгэн зураглалыг бий болгодог. За тэгэнгүүт тэр зураглал нь магадгүй бидний хүлээлтэнд хүлээлтийг үүсгэхэд бол ирээдүйд юу болох гэж байгааг бид нар таамаглах одоо тэ ирээдүйд одоо тийм сайн зүйл болно тэ эрэг зүйл болно сөрөг зүйл болно гэдгийг бид нар бол одоо хүлээлттэй буюу одоо тэр 5 өдрхүүгээр мэдрээд бол одоо ирээдүйг бол харцдаг гэсэн. За энэ нь бол өөрөө бидний нөгөө байгалаас өгөгдсөн одоо өгөгдлөөрөө яваад байгаа зүйл. Тэгэхээр нөгөө нэг эрэг одоо нөхцөл бүрдлээ гэхэд те бид нар бол одоо баярлах те түүнд бол одоо боцсончлон нөгөө хүлээлт үүссэн зүйл маань одоо эрэг зүйл одоо энергитэй зүйл яхад бид нар аягүй баярлаж аягүй сэтгэлийн гой гой одоо таашаал мэдэрдэг. Эсвэргээр сөрөг одоо мэдээллийг авахд бол бид нар бол нөгөө юу яадаг те уурлах, бухимдах, те гомдох ийм зүйлүүд болдог. За тэнгүүт одоо жишээ нөгөө бидний нөгөө нэг энэ зүйл дээр юуг тайлбарлаад байгаа энэ нөгөө бидний байгалаас өгөгдсөн өгдлөөр ярьдаг байгаа. За мөн бас ингээд одоо биднийг те ямар нэгэн одоо хатуу зүйлээр цохоход одоо бидний толгоогоо одоо цохлоо гэж бодоход бол тэрнээс ирэх өгдлтийн мэдрэмж бол ерөөсөө одоо ижил гэсэн үг одоо чи болон одоо надтай хамт хоёлаа ингээд одоо толгоогоо нэг хатуу зүйлд хоёлаа зэрэг цохиулахад тэрний өгдлтийн бол одоо мэдрэмж те хэрвээ магадгүй тэрийг ингээд харж чадах хугацаа биднэрт байсан бол тэр нь одоо над руу ирж явах те цохих гээд ирж явах хэвчээд за тэр зүйлийг гараараа бариад авч хамгаалах ч юм уу. За эсвэл одоо яа гэх те бултах ч юм уу, зайлах ч юм уу ингээ ийм нэг өөрийгөө одоо өөрөө миний одоо тэг генийн одоо байглаас өгсөн ухамсартаа бол тэрнээс өөрийгөө зайлуулах юм одоо далд ухамсараараа шууд тэр хийдэг гэсэн. Тэгээ тэр ирээд тэр оногдоо тэрөө зөвхөлчих юм бол одоо харалж амжилтгүй байж зөвхөлчих юм бол өвдөлт зүйл ирдэг. Дөнгөт нөгөө нэг одоо эндээс яадаг вөхөр бидний өөрсдийн ген одоо энэ те цаанаас бидний одоо өгсөн зүйл маань яадаг вөхөр өвдөлтөөс зайлсхийх энэ зүйлийг бол одоо гаргадаг те энэ зүйл бол одоо ерөөсөө тэгэхээр энэ нь бол одоо буруутгах зүйл биш бидний одоо цуснд генд байдаг те одоо хувь хүнд нь өөрт нь байдаг зүйл болохоор бол ерөнхийдөө бол энэ зүйлийг бол одоо юу яах хэрэгтэй тий одоо чартн дээр бол одоо бас илүү мэдэрдэг сэтгэл зүгээрээ гэсэн үг. Сэтгэл зүйн өвдөлт болон одоо биеийн энэ өвдөлт хоёр бол яг ижил төвш ижил хэмжээгээр ингэж хүний биед яадаг. Гэхдээ бидний нөгөө нэг өөр генийн кодоор төрсөн за мөн өөр нөгөө нэг орчинд төрж өсч байгаа хүн болон адилгүй байдаг болохоор бас яг бүхэн ижил гэдгээр бас хүлээж авч болохгүй гэдгээр бол тайлбарлаад байна. Тэгэхээр нөгөө ямар амьдралаар яаж туулж ирсэн, ямар эцэгхээс төрсэн, ямар удмах гэдгээс хамаарат бас өөр байх боломжтой. Гэхдээ ер нь бол бидний энэ бол яг хамгаалтын код бол яг ингээд байж идгээ гэж бол хэлээд байна. За тэгэхээр ерөнхийдөө бол яг одоо бид нар хүлээлтийн үр дүн эерэг одоо ашигтай байх одоо ерөнхийдөө янгдаг гэсэн үг. За бидний хүлээлт үүсгэсэн үр дүн буюу эерэг ашигтай үр дүн гарах магадлалыг дэмжсэн мэдээллүүд дээр хит их ач холбогдол очдог. За бидний өвдөлтөөс зайлсхийх механизм хүлээлт үүсгэсэн үр дүн өгөөсгөж байгаа мэдээллүүдийг хааж боогдуулдаг гэж байгаа юм. Тэр өвдөлтөөс айх мэдрэмжийг гэж бүр хардаг. За дүнгууд бид нар нөгөө нэг ханшийн чартан дээр за яг энэ сэдвийг уншиж байгаа өрөндөө би бодож ин л да. Би анх арилжаагаа хийж сонирхож эхлээд ингээд эхний нэг жил мэл за ер нь бол яг одоо би эндээс хэлэхэд бол би Luna гэх coin дээр $3,000 бол 30-аад минутын дотор алдчихжээ. За тэгээд тэрэн дээр би яг тухайн үед ингээ яасан гэхээр ханш бол тэртээ тэрнгөө өөрөө одоо доошо гэж бол ерөнхийдөө ингээд яваад байхгүй амар унж байгаа. Тэгээ унж байхад би өөрөө яасан гэхээр одоо ийм амар унцсан чинь өсөх өстэй гэж одоо бодоод арилжаанд орсон. Гэвч нөгөөтгөө маань доошо унаад идэг. Тэгээ унаад идэг нөгөөтгөө би ингээ шууд зогсоож чадахгүй тий өсчих юм болов гэдэг нөгөө мэдрэмж бод. Дөнгөт нөгөө миний нөгөө өөрийгөө өвдөхгүй гэдэг нөгөө мэдрэмж нь энэ өсчих байхаа тий өсчих байхаа гэж ингэж нөгөө нэг юу хагаад тэртээ тэрнгүү унж байгаа тодорхой болцоод байхад л өсчих байхаа гэдэг нэг тийм гордлогын мэдрэмж өвдөлтөөс зайлсхийх мэдрэмжэндээ дарагдсараа байжгаад яг ингээд 30 гаруй минутын дотор бол ингээд $3,000 парк алдчихжээ. Тэгээ тэр үед бол тэр чинь ханшийн чарт бол тэртээ тэрнгүү унана гэдэг ингээд бүр даун дээр нэг айлт явуур амар урсаж байгаа шүү дээ. Тэгж яхад л би тэрийг өсөх гэж хараад байна гэсэн. Тэгэхээр нөгөө өвдөлт бидний өвдөлтийн одоо эсрэг юм маань яадаг вэ гэхээр бидний одоо яг ханшийн чартан дээр болж байгаа нөгөө мэдээлэл тэг унж байгаа мэдээллийг биднэрт одоо өсөж өгөх байх гэдэг
мэдээлэл рүү ингэж илүү шилжүүлээд бидний техник анализ нөгөө нэг чартыг бид нар одоо нөгөө нэг анх харахтаа юу ч мэдэхгүй байсан шиг одоо тий яг тэр хэмжээ шиг аваачиж ерөөсөө ингэж одоо миний нөгөө нэг мэдсэн мэдлэг тий одоо туршлага нөгөө бүх юм байхгүй болгож гэдэг байдаг гэсэн. Тэгэхээр одоо тэр цэм анхлан одоо трейдерүүд маань яаж алдаад байдаг вэхээр тий нөгөө данссан тэр трейдер ингээ хасахтаа яваад байхад хасгаа бариад энэ одоо бид нар яг юу гэж бодъё л да одоо унжаа гэж бодъё. За хэдүүлээ өснө гэж одоо баайдцсан гэж бодъё. За тэгсэн чинь унаад идэг энэ дэш өсчгөр нь хаачидаа гэж барьсаар байжгаад энэ зах зээл чи өөрөө л хязгаар байхгүй шүү дээ. Шууд тэр чигтээ явсаар байгаа бүх дансыг байхгүй болоо шатаах чадaltaй. Тэнгүүд бидний яг данс ингэ шатаад. Энэ бол юу юм гэхээр бидний нөгөө нэг одоо айх маг те нөгөө нэг сэтгэлийн өвдөлтөөс ерөнхийдөө нөгөө нэг юу яахыг одоо өвдөлтөөс сэргийлэх нөгөө нэг механизм нь ажиллахаараа энэ өсч байгаа гэдэг нэг тийм юунд явсараа байж байгаа л бидний дансыг шатаалгадаг. Тэгээ энэ нь бол өөрөө маш асуудалтай юм аа. Тэгэхээр ер нь хүлээлт үүссэн газар ерөөсөө бидний одоо яг тэр сэтгэл зүй хамгийн амар одоо юу яадаг юм аа, нөлөөлдөг юм аа. Тэгэхээр бол ер нь чартан дээр бол яг мэдээж хүлээлтийг бол үүсгэн. Хүлээлт бол үүсгэн тий. За бидний өрөөдөрт нь байд энэ хүртэл өрөөдөрт нь сейлт нэгэд. За тэнгууд нөгөө хит их одоо хүлээлт үүсэх буюу тий. Энэ өмнө ингээл энэ ингээл одоо энэ паттерн те яваал ингээл явчихл юм чинь явж исэн юм чинь энэ явах л ёстой гэж итгээд стоп лосс мөнгөний менежмент дөрмөө барилгүй давхиж ороод тэгээ сүүл рүүгээ нөгөөх нь эсрэг явах үед нэг чиний нөгөө нэг айдсын одоо нөгөө нэг те гол нөгөө нэг сэтгэл зүйн нөгөө нэг одоо айдсыг нөгөө нэг одоо өвдөлтийн чинь те сэтгэл зүйн одоо тэр өвдөлтийн чинь нөгөө нэг бие чинь одоо юу алга болохын тулд ерөөсөө юу ч харж чадахгүй нөгөө нэг мэддэг мэдлэг зэтлэг бүх юм чинь байхгүй болгодог гэсэн үг. За тэгэхээр энэ зүйлийг бол ерөөсөө маш сайн ойлгох хэрэгтэй. Энэ зүйл бол бидний одоо тий генэнд угаасаа код нь одоо генийн кодонд бол байж идэг зүйл. За мөн төрж өссөн цагаас өдний хүртэл амьдрах хугацаанд бидний одоо амьдралын дадал зуршилд суусан зүйлүүд бол ингэж чартан дээр нөлөөлдөг. За энэ зүйлээс мэдээж гарахын тулд бид нар бол одоо яг одоо магадлалаар сэтгэж тий одоо тогтмол юутай байна тий алдагдлыг зүгээр шууд ингээд хүлээн зөвшөөрч чадаад зүгээр орчдоор шалга тэгээд ерөнхийдөө эцсийн бүлэгтээ бол ашигтай гарах гэдэг сэтгэл зүй гэдэг зүйлийг бол ингэж явуулах хэрэгтэй гэж тайлбарлаад байна. За тэнгүүт мэдээллийг хүлээж авах чадвар бүхэлдээ сэтгэл зүгээс хамаарч байдаг гэж байгаа байхгүй. За тэгэхээр хүн бүрийн сэтгэл зүй бусдаас өвөрмөц байдаг хоёр шалтгаантай гэж. За нэгдүгээр хүн төрөлтөө өөр өөр генетикийн кодтой төрдөг бөгөөд өөрөөр хэлбэл хүн бүрийн генетикээс нь өгөгдсөн зан авир шинж чанарууд өөр байдаг. Хоёрт хүн бүр амьдралынхаа туршид хүрээлэнгүй орчныхоо өрмөц хүчин зүйлс өртдөг өөрөөр хэлбэл хүн бүр өөрөөр амьдралыг даван туулдаг. За тэгэхээр энэ нөгөө нэг юу яа гэсэн үг те. Одоо нөгөө нэг хүн болгоны одоо юу бол одоо код гэдэг түрүүний миний тайлбарласан бүх хүн бол одоо өөр байдаг болохоор яг хүн болгоныг бол ижил гэж одоо хэлж болохгүй. Гэхдээ нөгөө нэг яг тэр нөгөө нэг өвдөлтийг авах те энэ өвчин зөөврийг авахд тэрэн дээр бол яг ингэж ижил сэтгэхэд ижил бол одоо ингэж ийм өвдөлтийг өгдөгөө гэж тайлбарлаад байна. За тэнгүүт за одоо манай хүний нэг бас ингээд дараа гэж ингээд нэг юм ингээд маш олон талаас номдор бол тайлбарлаад байна. Тэгэхээр нөгөө нэг яг энэнийхэн даваа би ингээд бас яриа яваад байгаа. Тэгээ жоохон нуршаад нэг юм олон давтаадах юм гэж бодож иж магадгүй. Гэхдээ энэ номон дээр ойлгуулахын тулд бол маш олон янзаар тайлбарлаад байгаа. За магадгүй хэн нэгэн хүн чамайг те ингээд элдэн өнгөөр чи хараа зүхвэл те загнаал ингээд амар хараа зүхвэл гэж хад хэрвээ бид тэр хүн нь хэрвээ бид нар одоо хэлийг мэддэг бол тэр хүний загын чарааж байгаа мэдээ шууд бид нар уур уцаарыг мэдэрдэг. Тэ энэ нь одоо юу вэ гээл те. За тэнгуут магадгүй тэр хүн гадаад хэлтэй хүн байвал тэр хүний хэлийг ойлгохгүй болохоор бид нар одоо энэ хүн тэнийх ч юм уу гэл ингээд тэрийг ингээд нэг сөргөр хүлээж автдаг гэсэн үг. За магадгүй нөгөө нэг одоо айгүй эрэг хүн байлээ гэж бодлоо л да. Хүнийг айгүй магтдаг те хүнтэй айгүй гоё харилцаатай. Тэнгүүд нөгөө бидний өнгөрсөн туулсан амьдралаас болоод за энэ хүн магадгүй хуурамч худлаа намайг залилах гэж оролдож иж магадгүй те гэж бас нөгөө бид нар ингэж тэр хүнийг одоо сөргөр хүлээж авдаг. Энэ нь яасан гэхээр миний өнгөрсөн туулсан амьдрал дээр болоод нэг хүн тийм худлаа хуурамч зан гаргаж нүүрэн дээр худлаа тийм гоё эрэг энергитэй ханддаг тийм зүйлүүдийг харуулж исэн болохоор магадгүй нөгөө би энэ хүнийг одоо хуурамч хүн гэж магадгүй гэж хардаг гэсэн.
Тэгэхээр нөгөө нэг альва бидний одоо амьдралын одоо нөгөө нэг мэдээллийг хүн бүр одоо өөрсдийн амьдралынхаа туршид хоримтлуулсан мэдлэг туршлага төр үндэслэл нөгөө нэг өөрөөр хүлээж аваад идэг. Одоо нэг жишээ нэг ч байгаа байхгүй. За тэгэнгүүт одоо яг энэ нь болохоор тэ маркет дээр юу болоод байгаа юм те. За бид маркетинг одоо сөрөг цэнэгтэй мэдээлэл илэрхийлдэг гэдэг хүлээн зөвшөөрч чадсан цагт яг юу мэдээллийг сөрөг чанартай болгоход нөлөөлөд байна вэ? Сэтгэл зүйн өвдөлтийг занал хийлэл яг хаанаас үүсээд байна вэ гэх эдгээр асуултуудын хариултыг олж чадна гэж байгаа байхгүй. Тэгээ яагаад тэгэхээр бид нар маркет бол одоо ханшийн чартыг бид нар ингээ ажиглаа харахад бол ингээ сөрөг энерги буюу бидний ингэж айц давтуулах ийм зүйлүүдийг ялгаруулад байгаа юм шиг харагдаад байдаг. Энэ зөвхөн бидний арилжаа хийж байгаа гэдэг байхгүй. Яг баа юм сэл төвчээ дарсны дараа ийм сэтгэл зүйн юунуудыг оруулаад байдаг. Тэрнээс бид нар нөгөө нэг яг харилцаа хийгээгүй зүгээр чартыг харахад чарт бол ерөөсөө унжгаа өсөж байгаа гэсэн хоёрхан чиглэлээ явж байгаа. Тэгээд арилжаа хийгээгүй тохиолдолд бид нар тэр дотор явж байгаа паттерн тэр дотор явж байгаа одоо зураг хөдөлгөөнүүдийг ингээ хараад арилжаа бодохоор за одоо эндээс өсчих юм эндээс унчих юм байна гэл ингээл таамаг гарангууд яг зургаар ингээ тий арилжаанд ороогүй ч юм уу эсвэл демо дансаар алж яваад иддэг. Тэнгүүд яг үндсэн дансаар ороод ирэхээр л энэ өвдөлтийг мэдрээд эхэлдэг. Тэнгүүд нөгөө өвдөлтөө мэдрэнгүүт бидний сэтгэхгүй яадаг вөхөр нөгөө өвдөлтөөс хамгаалах юундаа ороод ер нь тэр чартныхаа одоо тэр өгөөдгөө мэдээллийг тий одоо унах өсөх мэдээллийг бид нар ингээд шууд алддаг гэсэн. За тэгээ энэ дээр ингээд ерөөсөө алдаад байдаг гол юм нэг чинь өвдөлтөөс зайлсхийх механизм трейдер хүний сэтгэл зүг боснуулан эдгээр үйлдэлүүдийг хийх ур чадварыг үгүй гэдэг гэж байгаа юм. За тэгэхээр яг бид нар сэтгэл зүйн энэ айцт ингээд автаа тий одоо хүлээлт үүсгэснээс болж бид нар тэр айц давтах юм хийсэн. Тэгээ айц давтсны дараа бид нар яадаг вөхөр арилжаанд орох боломжийг олж харах чадвар байхгүй болно. Арилжаанд орох шийдвэр байхгүй. Арилжаанд нэмж орох шийдвэр байхгүй. Арилжаанаас таллан гарах шийдвэр байхгүй. Арилжаанаас гарах шийдвэр байхгүй гэсэн. Тэгэхээр яаж юм бид нарыг бол ерөөс ингэ тэр чигт нь чартн дээр ингэ хаачдаг байна шүү дээ. За тэнгуут одоо ингээд нэг жишээ авъя гэдэг одоо зохиолч мөн тэгж байна. За тэрэн дээр юу гэхээр чи ямар арилжаа нээх ямар ч төлөвлөгөө гаргах те бүр ямар юм хийх бодлогоогоо зүгээр л аль нэг маркетинг нүдээр ажиглаж үзсэн үү гэж. За түрүүний яг миний нөгөө жишээ те огт нөгөө нэг чартыг ингээд ямар нэг арилжааны шийдвэр гаргалгүй зүгээр л нүдээр ажиглаад үзэхэд яадаг. Ханш бүр яг л ингээд боцсноор яваад идэг те. Яг л боцсноор яваад идэг. Тэнгүүт нөгөө нэг одоо яг тэр нь хэрвээ ингээд боцсноор хэрвээ те яваагүй ингээд янз бүр болоход чи тэрэнд урам хугарах ч юм уу те чиний эсрэг одоо чарт ажиллаач ч юм уу тийм сэтгэл зүйн мэдрэмж авч ирсэн үү? Авдаггүй шүү дээ. Тэ? Одоо бодсон чинь мэдээж одоо нэг чартыг ингээд тэ таамаг гаргасан чи таамагч эсрэг явах үед тэрэн дээр юус оч холбогдол одоо өгдөггүй байгаа байхгүй. За тэгэхээр чи ямар ч хүлээлт үүсгээгүй тул одоо чиний хувьд юу ч эрсдэлд ороогүй байгаа бол чи итгэл үнэмшил таамаг болон өөрийн мэднэ гэж бодсон бодлоо маркетинг ирээдүйн цаг руу тусгаагүй зөв буруу гэж юу ч байхгүй бөгөөд үр дүнд нь аливаа мэдээлэл огт сөрөг цэнэгтэй болж хувираагүй гэж байгаа юм. Тэгэхээр маркетинг бид нар арилжааны шийдвэр гаргаагүй зүгээр ингээ хараа суух үед бол ямар ч одоо сөрөг цэнэгтэй эрэг цэнэг болон тийм элдв бензин бол ерөөсөө мэдэрдэггүй байгаа байхгүй. За тэгэхээр өвдөлтөөс зайлсхийх механизм биднийг хамгаалах ямар ч шалтгаан гарч ирээгүй тул үр дүнд нь чи маркетинг бүхий л үнэн зөв мэдээлэл хүлээж авч сурсан мэдсэн зүйлээ 100% ашиглаж чадсан гэж байгаа юм. Тэгэхээр бид нар нөгөө ямар нэгэн өвдөлтийг мэдрээгүй те одоо яг түрүүний миний хэлээд байгаа. Бид нар маркетаас нөгөө өвдөлт мэдрээ те энэ маркет одоо өснө гэж бодоод байдсан чинь унаад хахад нэгэн данс улаагаа тасахтай бүр амар хэцүү явж байхад бидний одоо нөгөө сэтгэл зүй юу гэж нөлөөлдөг вөхөр за энэ өстэй өсөөд ингээ ядаж 0 болохоор хаачигээ ингээ суугаад идэг энэ яаж нөхөр бидний нөгөө мэддэг те одоо техник шинжилгээ энэ техник анализаараа ханшийн чартыг ингээ мэддэг болсон тэр мэддэг бүх зүйл чинь хог болоо алга болсон байдгаа гэсэн үг. За тэгээд ерөнхийдөө за трейдер хүн хатуу бөгөөд уян хатан байх хэрэгтэй. Хариулт нь бид өөрсдийн дүрм журм хатуу баримталж үүсч буй хүлээлтэнд уян хатан хандах хэрэгтэй гэж. Тэгэхээр бид нар нөгөө одоо тэр хүлээлтэнд хит их одоо баригдаад байхгүй те айл болох уян хатан одоо хүлээлтийг бол гоё уян хатан хүлээгээд авчих нь бол чухал байна гэсэн үг. За дүрм журм хатуу баримтснаар чи өөрийн ур чадвараа илүү ихтэй болохоос гадна энэ зах зээлийн ямар ч хэр хязгааргүй аюултай шин чанараас өөрийгөө хамгаалж чадна.
хүлээлтэндээ уян хатан хандсанаар чи маркетыг илэрхийлж буй бүхий л мэдээллийг үнэн зөвөөр бодиттой хүлээж авч чаднаа гэж. За ингээ ерөнхийдөө хүлээлт гэдэг сэдв маань дуусч जैन. Тэгээд хүлээлт гэдэг сэдв бол ерөнхийдөө тий бидний одоо нэг арилжаанд за эндээс байдна эндээс сэлдэн гэж суужгаад за тэгээд эренгүүт нь байдж сэлдэх хүлээлтийн талаар бол яриаггүй. Ерөнхийдөө хит их хүлээлт үүсэж тий одоо энэ паттерн өмнө бай ажиллаж исэн одоо бай явах гэж байна гэдэг одоо энэ паттерн өмнө бай ажиллаж исэн одоо энэ бай ажиллах ёстой гэж бид нар хит их тэрэндээ хүлээлт үүсгэх тэр нь явахгүй болоод ирэх өвдөлтөөс болоод бид нар бол одоо бүх одоо стратеги бүх юм яажаад нүд мүдэм харгалган болохыг бол одоо энэ бүлэг дээр бол тэ энэ одоо сэдвийн өрөөнд бол яриад исэн байна. За тэгээд сэтгэл хөдлөлийн эрсдэл үгүй хийх гэдэг одоо номын 3 дугаар дэд сэдв рүү иргэд орцгоё. За ингээд 7 дугаар бүлгийн 3 дахь дэд сэдв сүүлийн дэд сэдв сэтгэл хөдлөлийн эрсдлийг үгүй хийх гэдэг сэдвийг ярья. За энэ сэдвийг ярихад бол ерөнхийдөө бол яг уншиж өгөх талаас илүү байхаар юм байна те одоо ярина гэхээсээ илүү. За тэгээд яг одоо энэ сэдвийн өрөөнд за хүлээлтээ өдөртөд зохицуулж сураа. Маркетээ хүлээлтийг өдөртөд зохицуулж сураа. За өмнөх сэдв ба шүү дээ. Хүлээлтийг өдөртөд зохицуулж уян хатан хандаа битгий хүлээлтэн дээрээ одоо нэг өвдөлтийг мэдрэхгүй тэр айдсыг одоо өвдөлтийг мэдрүүлэхгүй тэр одоо өөрийнхөө тэр генетикийн цаанаас өгсөн тэр юу битгий ажилуулах юм хий гэдгийг бол одоо хэлээд байгаа гэсэн. За маркетинг яг юу гэж хаашаа яаж хөтлөх чамд ямар ч хамаагүй байх хэвээр. Маркет магадлалын онол дээр суурилдаг гэдгийг санаарай. Чиний одоо оролцох гэж буй арилжаа чинь бүхий л талаас төгс харагдаж болох хэдий ч арилжаагч нь үгүйсэх чамаас эсрэг үзэл бодолтой ганц л трейдер шаардлагатай гэдгийг өмнө санаарай гэж. За энэ нөгөө хөгшин захирлыг яриад байна те. За магадлалын сэтгэлгээ маркетинг 5 үнийн шин чанар дээр суурилдаг гэж. За 5 үнийн шин чанар. За маркетад за энийг бол ерөөсөө бүгд юу ачгаал гэдэг. Ерөөсөө одоо энийг нөгөө хүлээн зөвшөөрчгөөл гэдэг байхгүй. Одоо энэ 5 одоо шин чанар дээр. За нэгдүгээрт нь маркет юу ч тохиолдож болно. За юу ч өрнөж болно. Энийг хүлээн зөвшөөр. За энэ зах зээлд мөнгө олохын тулд ирээдүг мэдэх шаардлага огт байдаггүй. За энийг бас хүлээн зөвшөөр. Ашиг алдагдал урьдчилан таамаглах боломжгүй ээлж дараалал давтамжтайгаар үүсдэг гэж байна. За тэгэхээр энэ бол одоо тагаас өмнөх сэдвүүдэд ярьдаг. Арга барил болон бидэнд тодорхой хэмжээний давуу талыг үүсгэж магадлалыг бидний талд гаргадаг төдийл зүйл. За маркетед өрнөж буй хорон мөч бүр дахин давтагдчихгүй өрмөц байдгаа гэж байна. За тэгэхээр нөгөө нэг яг одооныхоо арилжаандаа л төвлөртэй өнгөрсөнд юусэн юу гэж явахгүй гэдэгс яриад байна. За маркетинг 5 суурь шин чанарыг хүлээн зөвшөөрч чадсан цагт тий. За хүлээлт болон сэтгэл зүй чинь маркетинг бодит байдалтай зохицолтноо. Хүлээлтийг хянаж чадсанаар чи аливаа маркетинг мэдээллийг занал хил метр хүлээж авахаа бүр мөсөн таслан зогсоож сэтгэл зүгээ эрсдэлд оруулахаа болно. За чиний мэдлээс гадуур 70-40 зүйлс маркетед нөлөөлж байдаг гэдгийг хүлээн зөвшөөрсөн 50 сэтгэл зүг бүрдүүлнэ гэж байна. За арилжаа бүр өрмөц бөгөөд тодорхой бус үр дүнтэй гэдгийг хүлээн зөвшөөрнө гэж байна. За арилжаа бүр дахин давтагдчихгүй өрмөц зүйл явдал тул одоо нээж буй арилжаа чинь өмнө хийсэн арилжаануудтай чинь магадлалын хувьд ямар ч уялдаа холбоогүй гэдгийг ойлгоно гэж байна. За тэнгуүтээ энэс цаашаа бол ерөнхийдөө дандаа одоо бас уншиж өгөхөр юунууд байгаа. За тэрний өгөхөр хэрвээ чи үнэхээр л маркетинг тодорхой бус зөв тогтолд итгэдэг бол энэ маркетад юу ч болж болно гэдгийг хүлээн зөвшөөрнө. Хэрвээ чи үнэхээр л тодорхой бус үр дүнгийн зөв тогтолд итгэдэг бол хизээ нэгэн цагт ямар нэгэн байдлаар эрсдлээ тодорхойлохгүйгээр арилжаанд орох уу? Хэрвээ чи үнэхээр л үр дүнг нь мэдэх боломжгүй гэж итгэдэг бол алдагдлаа хязгаарлах гэж эргэлзэх үү? Арилжаанаас хоцрохоос айсандаа тэ фомо үсрээд орчихдаг түгээмэл алдаач бас энэхүү итгэл үнэмштэй холбоотой байдаг. Маркет дээр огт үүсээгүй байгаа хөдөлгөөнөөс өөрийгөө хоцорч байна гэдгээ яг яаж мэдэж байгаа юм бэ? Маркетийн ирээдүг хараад байна уу да? Хүлээлт үүсгээд байна уу да? Хоцрох гээд байгаагаа яаж мэдээд байгаа юм бэ гэж байгаа байхгүй. Чи үнэхээр л өөрийгөө маркетинг 100% таамаглаж чадахгүй гэдгээ хүлээн зөвшөөрдөг бол яагаад системчлэлтэйгээр ашиг хамгаалахгүй гэж бас асууж байна те. За чи үнэхээр маркетинг хаашаа хөдлөхийг мэдэхгүй юм бол яагаад арилжаа нэхээс айж эргэлзэн гэж байгаа байхгүй. За чи үнэхээр 100% арилжаа хийж чадахгүй гэдгээ хүлээн зөвшөөрсөн юм бол зарим тохиолдолд яагаад мөнгөний дүрмөө эвдэж сэтгэл зүй болон дансан чинь агтсан дотор арилжаа хийнэ гэж
За тэгэхээр яг л нөгөө өмнөх ярьсан бүх сэдвүүдийнхээ үгэл яриад байна гэсэн. За чи үнэхээр ашиг алдагдлаа урьдчилан тааварлах боломжгүй давтамжтайгаар үүсдэг гэдгийг хүлээн зөвшөөрдөг юм бол яагаад маркет чиний эсрэг хөдлөөд байна гэж хардаж сэрдэх юм? Ашиг алдагдлын давтамж зоо шидэгтэй адил гэж байгаа юм. За чи зоо шидэд сүл таарна гэх хэлээ зөв таамаг гаргалаа гэж бодъё. Чи эхний шидэлтэн дээр зөв таамаг юм чинь одоо зөв таана гэсэн логикоор боддгүй үсттэй тий. Хоёр дахь таахтаа бид нар зоос дахиад одоо тий сүлд бооно гэж бодохтой бид нар тааж чадахгүй шүү дээ. За буруу таамаг мөн адил өмнөх шидэлтэн дээр буруу таамаг гарчихсан юм чинь одоо бас буруу таамаг гарна гэж бодохгүй шүү дээ гэж байгаа байхгүй. Өмнө нь одоо чиний ашигласан тий одоо юу чинь одоо арга барил паттерн чинь тий ажиллаагүй байхад одоо энэ паттерн дахиад өмнө шиг ажиллахгүй гэж бол байхгүй гэсэн. А мөн өмнө тэр паттерн чинь тий явсан шиг дахиад энэ паттерн та хоёр дахь удаага явна гэдэг бол байхгүй. За тэгэхээр энэ бол ерөөсөө магадлаар сэтгэх гэдэг зүйлээ л хэлээд байгаа. За трейдер чи үнэхээр ашиг алдагдлын давтамжлыг таамаглах боломжгүй гэдгийг хүлээн зөвшөөрдөг бол арилжаа чинь онож ашиг олох чамд огт сонин зүйл биш ээ гэж байна. За өөрөөр хэлбэл сэтгэл хөдлөлгөөнд байх зүйл огт биш ээ. Өөрөөр хэлбэл сэтгэл хөдөлгөөд байх зүйл огт биш. За тодорхой бус үр дүнтэй тодорхойгүй давтамжтай юм чинь гээд техник шинжилгээний ур чадвар зүүн согн болон мэдрэмжээ ашиглан ирээдүйг таамаглаж болохгүй гэсэн үг огт биш юм шүү. Өөрт чинь даваа талыг үүсгэж байгаа зүйлсээ хүснээрээ ашигла. Хамгийн гол нь битгий зөв гэж итгэж хүлээлт үүсгэй гэдэг. За техник шинжилгээнд ерөөсөө тэ энэ бол өстой яг батны явахгүй гэдэг битгий тийм одоо юу итгэж хүлээлт үүсгэрэй л гэдэг байхгүй. Тэр хүлээлт үүсгэснээс бол бид нар бол нөгөө өвдөлтийг мэдрэхээр бүх одоо мэдлэг оюун ухаандаа одоо тэ энергийн бүтц үүсгэж сурсан мэдсэн бүх зүйлээ алга болгодог гэсэн. За тэгээд ерөнхийдөө бол яг одоо номын одоо зохиолч мань юу вэ гэхээр ерөнхийдөө өөрийгөө л хэлж байгаа. За Марк Доглас те арилжаа нэгтээ ямар нэгэн зүйл болно гэсэн хүлээлтийг л үүсгдэг. Миний нээж буй арилжаа бүхий л талаараа яаж төгс байсан, маркет яаж хөдөлж өөрийгөө илэрхийлэхийг би мэдэхгүй гэдгээ хүлээн зөвшөөрдөг гэж байгаа юм. Тэгэхээр хэдий бидний одоо тест батны өмнө өст айгүй олон баталгаа гарчлаа. Энэ өстэй айгүй гой цэг болчлоо гэж бид нар ороод тэн дээр хэрвээ нэг одоо лото тэ өндөрсгөж орж хамаг маа эрсдэлд оруулж орох юм бол тэгээд таны данс бол дууснаа тий маркет эсрэг яваа. За тэгэнгүүт тэр өмнөх сэдвүүдтэй адилхан маш хортой зүйлүүдийг биднэрт бий болгож өгдөг ба тий. За өмнөх сэдвүүдийг л одоо дахин яриад байна гэсэн. За мэдхгүй зүйлс нь илүү их хэдиж надад мэдих зүйлс бий гэж байна. За хийсэн техник шинжилгээний дагуу маркет ирээдүйн хөдөлгөөн өрнөх магадлалыг өндөр гэж хэлэхгүй байгааг анзаараарай гэж байгаа байхгүй. Тэгээ магадлал өндөр гэдгийг бол хэлэхгүй байгааг анзаарч. За тэнгууд нөө хөдөлгөөн таамагийн дагуу явах эсхийг шалгаж үзэхийн тулд би тодорхой хэмжээний мөнгөний эрсдэл оруулахад бэлэн байна гэж. За бидний нөгөө эрсдлийн хэмжээ те. За энэ дээр шууд 1% эрсдэл гаргадаг. За 1% эрсдлийг бол ерөнхийдөө бүх одоо трейдерүүд бүгд хэлдэг те. Нийт дансныхаа 1%-аар л эрсдэл гаргаж арилжаа хийгээч гэж байнга тэгж идэг. За яг л тэр зүйлийг бол одоо ингээд энэ сэдв дээр бол ярьсан байна те. 1%-ийг л барь одоо 1% мөнгөнөөс зүйлийг эрсдэлд оруулдаггүй гэл ингээд яг 1%-ийн тухай яриад ерөнхийдөө яг энэ 7 дугаар бүрийн сэтгэл хөдлөлийн эрсдлийг үгүй хийх гэдгээр бол ярьж байгаа гэсэн үг. За ингээд 7 дугаар бүлгийн маань одоо бичлэг маань энэ үрээд өндөрлж байна. Тэгээд үлээ 8 дугаар бүлгээр эргэж уулзъя. Тэгээд одоо нэг бүлэг жоохон ахих тусам илүү их унших ярих юмтай болж байгаа болохоор бас минут маань бас уртсаад байгаа тий. За тэрийг бас та бүхэн минь ойлгоорой. Тэгээд аль болох би нэг бүрчлэн ярьж өгөхийг одоо хүсэж байгаа болохоор ингээд яг нэг бүрчлэн ярьж яах гэдэг ингээд минутаа уртсаад байгаа. За тэгээд тэр тал дээр хөлцөлөчий. Тэгээд 8 дугаар бүлгээр эргэж уулзтлаа. Түрэг баяртай.